Амьдрал мартагдашгүй дурсамжаар дүүрэн байдаг. Харин тухайн мөчөө гэрэл зураг болгон хадгалах нь чухал. Эргээд өөрснөө сөхөхөд дурсамжаас гадна түүнийг батлах гэрэл зураг байвал нүүр бардам шүү дээ. Гэрэл зураг түүх өгүүлнэ гэдэг. Shop Mongolia-гийн эрхэм үзэгч танд чанартай эдэлгээ сайтай гэрэл зургийн цомгийг санал болгоё. Гэрт холоос айлчин гийчин ирсэн тохиолдолд бид хамгийн эхэнд гэрэл зургийн цомгоо үзүүлдэг. Таны олон жилийн өмнөх дурсамжит зургийг маш сайн хадгалах төдийгүй. Танайд ирсэн зочны анхаарлыг татах чанартай зургийн цомог бол терракота. Энэ нь Японы алдарт Nakabаяши брендийн бүтээгдэхүүн юм а. Nakabаяши компани дэлхий дахинаа чанартай гэрэл зургийн цомог болон бичиг хэрэг, бичгийн хэргийн машиныг үйлдвэрлэн худалдаалдгаараа алдартай. Хэдийнээ дэлхийн нийт үүнийг мэддэг болсон, харин үзэгч танд бид Nakabаяши компани зургийн цомгийг санал болгож байна. Таны бяцхан үрсийн аз жаргалтай баяр хөөртэй мөчүүдийг мөнхлөн үлдээсэн гэрэл зургийн чанарыг нь алдагдуулахгүйгээр хадгалах зургийн цомгийг санал болгоё. Nakabаяши компани 3 хос зургийн цомог нь 3 өөр төрлийн хүүхэлдэйн киноны баатрын зурагтай учраас таны хүүхдийн сонирхлыг татна. Сүүлийн үед цахим ертөнц болон ухаалаг гар утас хүчээ аван алдартай бяцхан хүүхдүүдийнхээ аз жаргалтай мөчийг буулгасан зургаа бид гэрэл зураг болгон буулгах нь ховорджээ. Ямар нэг байдлаар гэрэл зураг болгон буулгаагүй зурагнуудыг устгах аюул маш өндөртэй байдаг. Тиймээс бидний санал болгож байгаа энэхүү зургийн цомогт нь угаалан хадгалах нь зүйтэй. Гурван хос хүүхдийн зургийн цомог нь 9-ийг харьцах 13-ийн хэмжээтэй, нэг нь 240 ширхэг зураг орох багтаамжтай. Гадуураа хатуу хавтастай учир босоогоор нь хадгалах боломжтой. Мөн арчилж цэвэрлэхэд хялбар. Та хүүхдээ багаас нь эмх цэгцтэй нямбай хүмүүжүүлэхийг хүсэж байвал хүүхэддээ зургийн цомгийг бэлэг болгон өгөөрэй. Үзэгч та бүхэнд Японы алдарт Nakabаяши брендийн зургийн цомгийг танилцууллаа. Та өөрийн гэр бүл хүүхдийнхээ зургийг хадгалах боломжтой чанартай зургийн цомгийг авахыг хүсвэл Shop Mongolia-гийн утас болох 7000 25 25 дугаарын утас руу залгаж захиалж авах боломжтой юм шүү.